Улсын хурлын дарга эрх мэгшүүдээ, Монгол улсын хурлаас шинжлэн батлсан Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж төвний удирдлагын тухай хуульд Монгол улсын ерөнхийлөгч 2021 оны 1 сарын 25-ны өдөр хэсэгчлэн хориг тавьсныг улсын хурал 2021 оны 1 сарын 28-ны өдрийн хурлаанаар хэлцэж Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэсэгчлэн хүлээн авахар шийдвэрлэв. Иймд Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэсэгчлэн хүлээн авсан тоолбогд болон Монгол улсын Их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 88 дугаар зүйлийн 88-9-д Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авсантай холбогдуулан хууль тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах бол тухайн шийдвэрийн төслийг холбогдох байнгын хороо боловсруулан нэгдсэн хурлаанд оруулах бөгөөд уг төслийн талаар засгийн газар холбогдох бусад байгууллагаас санал шаардахгүй гэж заасан тул төрийн байгуултын байнгын хороо Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нийт төвийн удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан. Төрийн байгуултын байнгороо 2021 оны 12 дугаар сарын 2-ны өдрийн хурлаанаараа хуулийн төслийг Монгол улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу хуулийн төслийг зүйл бүрээр нь хэлцлээ. Монгол улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасны дагуу хуулийн төслийн анхны хэлцүүлгийг эцэлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормийн саналыг улсын хурлын гишүүн тогтох сүрэн гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх тэмцэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж төвний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуултын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн хуулийн төслийг эцэслэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.